Өнөөдрийн review хийх буй үз бол JT2 Let's go. Começar! Morenal! NSC! Окей, та наасаа мэдж байгаа хамгийн түрүүнд ярих зүйл бол мэдээч урагшаа хошоо input хэр сайн зурж байсныг хэдүүлээ одоо яриа. Яриа гэж би одоо танарт урагшаа хошоо хэр сайн зурж байсныг энэ бичлэгээр үзүүлье. Окей, танаас арсан байх input бол урагшаа хошоо зурцад угаасаа сайн. Одоо би танарт баруун болон зүүн чиг солилт хэр сайн зурдгийг энэ бичлэгээр харуулъя. Окей, танаасаа харсан бах энэ пүүсний зуралт сайн ер нь дайггүй. Тэгээд яг өнийг хэлэхэд бол энэ пүүс тоосон дээр ер нь цэвэрхэн заалан дээр ер нь л бүр нэг тийм амар сайн бол зурдаггүй. Яг оноо үг гэх юм бол 10-аас 5. Энэ пүүс бол надад нэг тийм таалагдаагүй. Ялангуяа зуралт нь тахад би улын харуулъя. Энэ пүүс одоо тоостой заалан дээр халтирдаг, цэвэрхэн заалан дээр ялангуяа чиглэл солилтон дээр одоо ингээ бүтэн яхад бас халтирдаг. Бүр нэг тийм амар лаг зурдаг пүүс бол биш. Дээрээс нь энэ пүүсний сул тал нь бол одоо мэдээж эв тухгүй байгаа нь уян хатан биш байгаа нь. Одоо би танарт энэ пүүс одоо би танарт одоо нугалж үзүүлээ. Баг нугарахгүй байгаа. Энэ пүүс амар тийм стив мангар модон. Дээрээс нь хатуу. Яг Libro 19 төрхөө тоглоход хүнд одоо яг хөө position 3 4 дээр тоглодог хүмүүст бол энэ пүүс маш их таалагдах бах. Хувьдаа энэ пүүс бол надад таалагдаагүй. Би хөнгөн уян атам бас маш сайн зурдаг пүүснүүдэд дуртай. Тэгээ энэ пүүс бас дээрээс нь өмсгөд бас тийм модон. Яг угаасаа хөвшин. Гэтэ ер нь эхэндээ бол амар тийм модон санагдсан. Тэгээд хажуу талаасаа пүүс маань ингэж харагддаг. Уртаасаа ингэж харагддаг. Тэгээд дотор талаасаа ингэж харагддаг. Энэ пүүсний надад маш их таалагдж байгаа зүйл нь бол анхнаасаа загвар нь надад бүр маш их таалагдсан. Ер нь иймэрхүү загвар өмнө бол хизээж байгаагүй. Тэгээд амар шин содон харагдаж байсан болохоор энэ пүүсийг би дуртай маш тийм expectation өндөртэй энэ пүүсийг худалдаж авсан. Тэгээд яг өмнөс чизээ тоглож үзсэн чинь бол нэрээ сэтгэл дүндээ хүрээгүй. Тэгээд одоо зөөлөвч артлын зөөлөвч мөөлөвч одоо дөргөлд хуваалцах тийм зөөлөвч мөөлөвтийн бол над тийм зөөлөн санагдаагүй. Яг тийм хатуу модон хэвээрэл байсан. Дээрээс нь уян хатан биш болохоор ингээд гүүхч мөөхөж жоох ядаргаатай хөвшөөд ирсний дараа ер нь бол тэр нь зөөлөгч магадaltaй ч юм магадгүй ч юм уу жоохон тийм хэцүү байсан энэ пүүстэй тоглоход үндэ нэр бол би энэ пүүстэй өргөцөөсөн болохоор угаасаа нэг ч их тоглоогүй зүгээр shoot around хийгээл just had a low session and that's it. Тэгэл өөр ярих зүйл энэ пүүс дээр баг байхгүй юм шиг. Энэ пүүс тэгээд яг үнийг тэгэхэд position 4 5 дээр хүмүүс тоглодог хүмүүс энэ пүүс таатай байх. Гэтэ одоо уян хатан зөөлөн хөнгөн пүүснүүд дуртай хүмүүс бол би энэ пүүсийг recommend хийхгүй байна. Гэтэ энэ пүүсний нэг давуу тал байгаа шүү. Тэр нь юу вэ гэвэл энэ пүүс бол гадаа маш сайн тэсгэм шүү гэдэг. Хэрвээ та энэ пүүсийг аваад гадаа тоглох гэж байгаа бол энэ пүүсийг таавж болно. Хэрвээ заалан тоглох гэж байгаа бол энэ пүүс нэг тийм сайн пүүс бол биш байсан шүү guys. Тэрийг би анхааруулж хэлмээр байна. За тэгээд that's it. Like literally that's it. Энэ пүүс надад нэг тийм сайхан санагдаагүй. Энэ пүүсний ревю бол ийм л байна. Тэгээд миний ревюг үзсэн баярлалаа. Хэрвээ та нараа намайг ямар нэгэн пүүс
эсвэл ямар нэгэн зүйлийг яриаггүй орхисон гэж бодож байвал комент хэсэгт сэтгэлдээ үлдээгээрэй. Баярлалаа. Peace.